Eagle телевизийн Библ юу өгүүлдэг вэ нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Бид тантай хамт Библийн эхлэл номоос хуваалцаж байгаа. Тэгвэл өнөөдөр бид 21, 22 дугаар бүлгийг хамтдаа унших болно. Ингээд та надтай хамт аваарай. Мөнхийн эзэн өгсөн ам өчгөөм биелүүлж, сарахад үр заяаж, сарах жирэмсэн болж, мөнхийн эзний яг хэлсэн цагт насан өндөр Аврахамын хүүг төрүүллээ. Ингээд Аврахам хүүдээ Яицхак гэдэг нэр өгөв. Хүүг нь төрүүлээ 7 хоносны дараа Аврахам ертөнцийн эзний тушаасан дагуу хүүгийнхэн хөвчийг хөндөв. Хүү Яицхакыг төрөхөд Аврахам 100 настай байлаа. Тиймээс Сарах ертөнцийн эзэн бидэнд ёстойл нэг инээд баяр хөөргийг өглөөдөө дулсан хүн болгон л инээн байхдаа гэв. Сарах Аврахамд хэлсэн нь өвгөн Аврахам хүүтэй болж хөгшин Сарах хүүгээ хөхүүлнэ гэж хин таах вилээ дээ. Яицхах өсөж том болоод хөхнөөс гарахад үүнийг тохиолдуулан Аврахам их найр хийлээ. Нэгэн өдөр Египт бүсгүй Хагарын Аврахамд гаргаж өгсөн хүү Яишмагил өөрийнх нь хүү Яицхактай тоглохыг Сарах ажиж байгаад Аврахамд хэлсэн нь энэ зарц эмэгтэйг хүүтэнь хамт зайлуул. Өмч хөрөнгө хуваахад тэр зарцын хүү миний хүү Яицхактай цуг хөрөнгө хуваалцах ёсгүй. Аврахам хүү Яишмагиласан салах дурггүй байсан учраас энэ үгэнд сэтгэл нь хямрлаа. Гэтэл ертөнцийн эзэн Аврахамтай ярьж, чи хүү Яишмагил зарц эмэгтэй хоёрынхон төлөө тэгтлэн санаа зовох хэрэггүй. Сарахын хэлсэн үгийг даг. Яагаад гэвэл чиний хүү Яицхахын удам бол чиний жинхэнэ удам. Харин зарц эмэгтэй хүү Яишмагил бас чиний хүү учраас би түүний удмаас өөр нэгэн их улсыг би болгоно гэв. Дараагийн өглөө Аврахам эртлэн босож хагаарт талах тулымтай ус үүрүүлж өгөөд хүүтэй нь хамт явуулахад хагаар хүүгээ хөтлөн Бершиба гэдэг хээр талыг чиглэн одлоо. Тэд хээр талд удаан тэнүүчлсэний дараа тулымтай ус нь дуусав. Хагаар хүүгээ бутны сүүдэрт суулгаад сум тусах холхоон зайнд өөрөө очиж суугаад хүүгийнхэн үхэхийг би тэвчин харч чадахгүй гэд уйллаа. Яишмагилийн ам ангаж хатаад уйлж эхлэхэд ертөнцийн эзэн сонсоход ербусын нэгэн элч хагарыг тэнгэрээс дуудаж юу болов хагараа? Ертөнцийн эзэн хүүгийн чин дууг сонсож зовлон харсан учраас бүүэ. Босож очоод хүүгэн тэвэрч санаа сэтгэлийг нь сэргэ. Би чиний хүүгийн удмаас агваа их улс бий болгоно гэд хагарыг тал тал тийчин сайн харууллаа. Ингээд хагарын нүдэнд худаг харагдахад тийш очиж тулмаан усаар дүүргээд хүүтэн авчирч уулгов. Ертөнцийн эзэн тэр хүүг харж хамгаалан хүү хээр цүлд амьдарсаар өсч том болоод хожим нь мэрэгэн харваач болж урагшаа Илпаран гэдэг хээр талд нүүдлэн суурьшив. Харин хагаар хүүдэн Египт бүсгүй сонгож аваад эхнэр болгон өглөө. Тэр үед Герар хотын хаан Абимелех түүний цэргийн жанжин Пихол хоёр Аврахамтай уулзаж ертөнцийн эзэн таны ажил үйлс бүрд оролцсон байнга тусалдаг ажээ. Тэгвэл одоо надтай гэрээ байгуулан намайг бол миний үр хүүхдүүд миний харьяа талбадыг хизээч мэхлэхгүй гэдгээ ертөнцийн эзний нэрээр амлалт сугаа. Би танд үнэн чудраг хандсны адилаар та надад болон өөрийн амьдарч суугаа энэ нутгийн хүмүүст шудраг хандах болно гэдгээ ертөнцийн эзний нэрийг барин тангаргал сугаа гэхэд Аврахам за би тангаргалаа гэжээ. Аврахам тэр хавьд нэгэн худаг ухсан боловч Абимелехийн харьяа талбтууд түүнийг нь булан эзэмшжээ. Аврахам энэ тухай гомдол гаргахад Абимелех хариу өчөхтөн
Би энэ тухай юу ч мэдэхгүй. Та урд нь надад хэлэхгүй яв. Би өнөөдөр л танаас сонсож байгаа учраас тэр хутгийг хэн авсан болохыг мэдэхгүй нь гэжээ. Авраам Абимелектэй гэрээ байгуулан хитэн хонь үхэр өгч байгуулсан гэрээгэ батлав.